Hi guys, яа бүлцэтлээ унтаад. Өнөөдөр бол миний 26 насны төрсөн өдөр. Өсч ирчээд ямар ч ихсэн гоё төрсөн өдрийнхаа өглөө йогагаа хийе гэж бодоод 30 минут йог хийгээд 25 минут сонголт хийгээд ингээ байж гин. Тэгээ одоо гэрээ жоохон цэвэрлэх хэрэгтэй байна. Гэрээсээ сууж хийх ажил амар их байсан. Ийм бичлэг, влог ер нь хийж үзэндээ гэл аюух бодоол тэгэл өөртөө худлаа хараад зүйлд нөгөө нэг тэмдэглэлийн дэвтэр дээрээ хэмээр байгаа зүйлс ер нь хийн гэдээ өөртөө худлаа хараад байсан зүйлсийн нэгэнд нь энэ рил хийх, бичлэг хийх, влог хийх гэх мэт байсан. Бас энэ гэртээ пилатес хийх, йог хийх энэ төр бас байсан. Тэгээ тэр хоёрыг бол эхлүүлж чадсандаа болвол бараг 10 хэдэн настай байхаас л гэртээ дасгал хийм гэж худлаа ярьдаг байсан өөртөө. Тэгээд одоо эцэст нь яг хийгээд тэрийг нэг юм рутин жоохон болох гээд байгаа. Тэрэндээ айгүй баяртай байгаа. Орой бит хоёр хоол идэн гэж төлөвлөсөн. Тэгээд тийм учраас орой гарахаасаа өмнө гэрээ жоохон янзлаад тэгээд өөрийгөө бэлдээд гарах хэрэгтэй байна. Би анх 7 настай байхдаа дүүтэй болсон. Тэгээд нийтдээ 3 дүүтэй болсон болохоор айлын том ихч болоод багасаа гэрээ ажил айгүй хийж эхэлсэн. Бүгд байхдаа бол заавал хийхээс өөр аргагүй гэж бодож хийдэг байсан ч гэсэн томрох тусмаа би өөрөө гэр цэвэрлэх айгүй дуртай юм байна гэдгийг анзаарсан. Гэр цэвэрлсний дараа сэтгэл санаа онгойж цэвэрхэн гэрт ажил болоод санаа зовоод байгаа зүйлсээ эхнээс нь маш эмх зэгцтэйгээр бодож төлөвлөх боломж гардаг юм шиг санагддаг. Ер нь сэтгэл санаа онцгүй үед эхлээд босоод хөдлөх нь өөрөө аюу хэцүү юм шиг санагддаг хэрнээ нэг босоод гэрээ сайхан цэвэрлээд орчноо цэвэрлчих юм бол асуудлын 50% нь шийдэгдчихдээ юм шиг надад санагддаг. Гэр цэвэрлэхээр зүгээр орчин биш тарих хүртэл цэвэрлэгддэг гэж юу нь бол хэлж болно. Цэвэрхэн орчин стрессийг багасгаж сэтгэл санааг тайвшруулад илүү урдах зүйл дээрээ төвлөрөхөд тусалдаг. Би хөвчлэн нүрээ нэг бол хувцсны өрөөндөө нэг бол найлын өрөөндөө будчихдаг. Гэхдээ хууны өрөөндөө нүрээ будчих үзэхээр шийдлээ. Одоо би нэг хоёр төрлийн юм ашиглах юм аа. Энэ болохоор нэг юм жели бүтцтэй байдаг да. Праймер юм байна. T-зоноор өдөг маань төгөлж жоохон яарахад идэв. Ийм праймерыг болохоор нөгөө хацар ер нь нэг тийм тослогддгоо гэхдээ жоохон хуурайш гадаг газруудад өргөчтийн жишээ нь миний хацарны энэ хэсэг жоохон хүнд бүтээцтэй мат крем энэ төр хэрэгэлдэг байсан ойтон өдр байхдаа тэгээ тэр үед нэгт миний арьс амар тослогддог тэгээд батгахшилт жоохон ихтэй тэгээ батгаад дагаад нөгөө нэг юу хийх нөгөө батганыхаа сорив морив улаалт юмнуудыгаа ингээд амар их дарах шаардлагатай байдаг байсан. Тэгээд одоо энэ хэрэгжилж байгаа маань болохоор ийм stick foundation байсан. Амар хөнгөн бүтээцтэй. Ямаа заавал хайжээж өөр юм авахыг их боддог. Тарахгүй тренд болж байгаа гэдэг олон юм ер нь цуглуулад байхыг хүсдэг юм аа. Би ер нь гэр цэвэрлэхдээ юм хаяхаа амар дуртай. Манай эмээ ээж хоёр тэгдэг байсан. Уул нь хаал ингээд аягүй сайн цэвэрлэлчдیں۔ Дааж ингээд хамаг юм хайчдаг гэд. Тэгэл эмээ цаа чи юм хаяад унаа. Заавал асууж хаяа гэл манай эмээ хөрх юм. Тэгэл ногоо тарьдаг учраас янз янзын юм сав мав цуглуулад тэрэндээ тэгэл ингээд дундуур нь хайчилж агаад хөрс игээд үрсэлгээгээл хийдэг байсан л та. Тэл би болохоор энэ сав чи хэрэггүй юм яах гэдэг юм дууссан юмны сав хадгалаад байдیں۔ Ингээл айгуу тэгдэг байсан. Гэтэ нүүр будалтын миний хувьд бүр хамгийн байдгартай бас удаан хэсэг нь энэ суур тавих. Нилээн олон товсчээж гоё болт юм шиг надад санагдаад идэв. Тэгээд энэ хэсэг нь бүр надад бол амар талхуутай санагддаг. Тэгээд өнөөдөр миний төрсөн өдөр учраас би ер нь бол нэг 15 минут нүрэ будаад гардгаасаа бас нэг арай жоохон
хичээж бодож байна. Хамгийн их болгоомжтой зүйл бол хөмсгөө хитрхи тод будах. Хөмсг маань ингээ хитрхи тод болчих үедээ амар эвгүй харагдах үедээ гэж амар болгоомжлдог. Тийм болохоор хэсгийн илүү сайн тараагаад хэрэглэхийг хичээдэг. Амар ирмэг зурдаг. Тэр үед би яг оюутан байсан ах тэгэл манай аав хоёр чинь хөмсгөө арай л ихтүүлээд байгаа юм шүү гэдэг дантдаг гэсэн. Тэгээд том болоод ойлгосон. Тэр тухайн үедээ бол тренд нь тийм байсан болохоор яг тийм л байх нь гоё санагдал. Тэгээд яаж л нэг нүрээ амар сайн будаа сурсан хүн бол арай өөр штэ. Тэр үед би яг нүрээ дөнгөж будаж эхэлжсэн байхгүй юу. Тэгэхээр жоохон бохир зурчлаа. Цэвэрлэх хэрэгтэй. Палетыг яг яаж ашигладгийг мэддэггүй. Би нэг дор 2 л өнгө ашигладаг. Энийг, энэ бейж өнгийг, энэ хартай. YouTube-ээс гоё бичлэг үзээд шил сурдаг болъё гэж бодож байгаа. Ер нь аль ингэ болчихно дөө. Нүдний маань өнгө нөгөө хонин бор гэдэг үлээ. Надаа нэг нүдний өнгө, өсний өнгөтэйгөө жоохон тохируулж бодолт хийх хэрэгтэй юм шиг санагдаад идэв. Тэгээ хонин бор нүдтэй бол нэг амар бараан бодолт нүдэндээ игээд би бол хөвдөө завхгүй л гэж бодож байна. Харангийн нүд мүдтэй байсан бол нүд илүү будгийг илүү гоё авах хаа. Тод өнгийн будгийг. Өөрөөс өдөр тавьчих. Тэгээд татраа бас давхарлаад өнгөлч. Би нэг нь урууландаа зүгээр юм ягаан өнгийн глосс тэгээд хаяа юм тинт ашигладаг байхгүй юу? Өссөн өдөр маань болохоор би зориглоод нэг юм улаан будаг байдаг байхгүй юу? 3 удаа л ашиглаж үзсэн баг та баг. Муухай харагдаад байл арилгана. Миний юм биш байна. Гэхдээ одоо яг нэг бодсон юм чинь хамаагүй угаасаа хоол мол идэ тэгээ арилчих гэж. Дээрээс хойш юм жижиг юмнуудаа бичээ явчих. Блогоор нэх юм уу? Тийм бүр YouTube-ээр нь. Тийм. Тэгэхээр Би яагаад тэгэхээр энэ уцыг авахтаа л болон тийм юм бодож ирсэн. Bro, you're so cute.
нүрэ бодуулаад түсээ янзлуулаад ороод ирсэн байна. Гэхдээ энэ үс бол яг бодсон шиг болсонгүй. Бууч хахаа миний үс нөө айгүй шулуун болохоор ер нь хивээ нэг удаан барьж чаддгүй юм угаасаа. Одоо юу хувцас өмсч үзүүлээ. Би нэг хувцас авсан байсан. Топ биш ээ. Корсет ч юм уу. Топ ч юм уу, корсет ч юм уу ийм гоёлын. Өмд нь болохоор жоохон авангард загвартай. Ийм өмд авсан байгаа. Одоо өмсөд үзүүлээ. Энэ нь нааша цаашаа явахад илүү эвтэх юм байна. Ийм байна. Ус одоо тэгээд манай найз залуу одоо намайг ирж авч байгаа. Тэгээд төрсөн өдөр болох газар руу явсаар идэлтэйд яг цаг нь болох байхаа. Усан дотоо гялс хийж тавихгүй бол өчигдөр шөнө орж ирээд хонуулсан зарим цэцгүүд маань баг зэрэг нялчижсэн байна. Одоо усанд хийгээд тавьчвал гоёс хэрэг байхаа. Тэгээд ийм их бэлэг авсан. Маш их баярлж байна. Нуурт штэ цэцэгнүүдээ ишээгээ хийгээд энэ богино тайралттай цэцгүүдийн ишээгээ хийцэн. Тэгтээ нэлээд хүстэй. Энэ бүр богинохон тайраад скан хийгээд энэ болохоор нөгөө усан голтой цэцэгнүүд ахгүй баг усаар услах шаардлагатай байдаг. Савн жоохон бага устай байх хэрэгтэй байдаг. Тэгээд би энэ түлэп болон энэ юу төлөө гэр брак төлөө ийм усан голтой цэцэгнүүдийн энэ савндаа та бүгдийн харж байгаачлан өчигдөр усанд хийгээд цэвэрлээд тавьсан цэцэгнүүд маань өглөө босоод ирсэн чинь маш хөөрхөн сэргээд өнгө төрхөн хөөрхөн болцсон байна. Миний төрсөн өдрийн анхны хийсэн влогийн маань үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээ төрсөн өдөрт маань ирсэн ийм гоё бэлэгнүүд өгсөн найзуудаа бас маш их баярлалаа. Ингээд дараагийнхаа бичлэгээр уулзъя.